Бид үнэндээ арьс залуужуулах дарлага маш их хэрэглэдэг. Тийм. Жуулюкийн хувьд хэдий 15,000 шилийг хэрэглэсэн, Режоран 7000 шил, Режоны 16,000 cc орчмыг хэрэглэсэн. Хугацааны хувьд би 3 жил орчим болж байна. 3 жил. Тийм болохоор одоо бүх төрлийн арьс залуужуулах дарилгаа болон иймэрхүү бүтээгдэхүүнүүд харахад манай эмнэлэгт хамгийн түрүүнд ДЭЖ нь ирдэг. Гэхдээ үнэндээ ДЭЖ-ийг нь хэрэглэж үзсэн ч одоо дэндүү олон төрлийн бүтээгдэхүүнтэй болох амаргүй учраас бид зөвхөн ДЭЖ-ийг нь хэрэглэж сонгохгүй байх тохиолдол их байдаг. Харин ийм Hilo Wave-ийн хувьд би өөрийнхөө арьсанд тариулж үзсэн. Тэгсэн чинь дараа нь манай дэд захирал хэлж байна. Захирал, та нүүрэндээ юунд хийчихсэн юм барьж. Тэгээд энэ чинь үнэхээр бусад ДЭЖ-ийг хэрэглэж байснаас өөрөөр өмнөх ба дараах үр дүн нь тодорхой, бусдад ч гэсэн сайн харагдаж байгаа юм байна гэдгийг мэдэрсэн. Тиймээс олон талаар ДЭЖ-ийг нь илүү их туршиж үзсэн боловч үр дүн нь үнэхээр гайхалтай байсан. Маш ердийн мэт чиглэг гялалзсан, эрдэм мөхийн зэрэгцээ хэлбэр сонсох үйлчилгээтэй байсан. Тэр бүгдийг хараад үүнийг заавал манай эмнэлэгт нэвтрүүлэх хэрэгтэй юм байна гэж бодсон. Тийм.